Өсви хурлын төсвийн байнгын хороо өнөөдөр засгийн газрын гишүүний томилгох тухай асуудлыг хэлэлцлээ. Байнгын хорооны хурлдаар Монгол Улсын засгийн газрын гишүүн сангийн сайдар Баяр Вааторыг томилгох тухай асуудлыг хэлэлцсэн юм а. Хэлцэх асуудлын талаар санал хэлэх гишүүн гараагуут ул Монгол Улсын Ерөнхий сайд Сайхан Бэлэг засгийн газрын гишүүн сангийн сайдар Болрыг томилгох тухай танилцуулгыг хэллээ. Хэлэ. Танхилцолттой албад бодуулал улсын хурлын гишүүн Улаан ууг хийсний дараа санал хураалт явууллаа. Ингээд Монгол Улсын засгийн газрын гишүүн сангийн сайдаар болрыг томилох санал хураалт явуулсныг хуралдаанд оролцсон гишүүд 100% саналаар дэмжсэн. Монгол Улсын засгийн газрын гишүүн сангийн сайдар болрыг томилох тухад Үндсэн банкны хороноос гаргасан санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Эрдэнэчимэг нэгдсэн чуулганы хуралдаанд танилцуулахар тогтлоо.